эрүүл мэндийн даатгалын сан бие дааснаар даатгуулагчид ямар үр шим ирэх юм бэ гэдгийг бүгд хүссэн хүлээж байна. Энэ чиглийнх нь мэдээллийг өгөх шаардлагатай байна. Тухайлбал иргэд өнөөдрийг хүртэл мэдэхгүй байна. Нэг хүн жилд эмнэлэгт хэвтийн эмчлүүлэхэд 2 сая төгрөг даатгалын сангаас даалгаж эмчлүүлэх боломжтой. Улиралдаа 165 сая төгрөгөөр амбулаториор үйлчлүүлэх боломжтой. Гэх мэтлэн олон боломжууд бий. Энэ боломжуудыг нь бид нар олон нийтэд мэдээлэх хэрэгтэй байна. Яг тэгвэл олон нийт маань юу гэж үзэж байна гэвэл бид даатгалын мөнгө төлөөд байдаг үр шимийг нь хүртэхгүй байна гэдэг асуудал яриад байна. Энийг нэгдүгээрд ойлгуулах шаардлагатай. А нөгөө талаас Монгол улсын эрүүл мэндийн даатгалын тогтолцоо эв санааны нэгдэл суурилсан гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй байна. Саяны хилдэг эмнэлэгт хэвтийн эмчлүүлэгтээ жилд нэг удаа төлөө уяндарга 2 сая төгрөгний жилд тийм ээ. Жилд 2 сая төгрөгний тусам зөвшөөрлөгийг авах боломжтой. Энэ нь бол хэвтийн эмчлүүлэг. Амбулаториор улиралд 165 сая төгрөгийг бид тодгож хэллээ. Гэтэл нэг иргэн жилд 88 сая төгрөгний тусламж үйлчилгээг эрүүл мэндийн даатгалын сангаар дамжуулан авсан байх юм. Энэ нь өөрөө эв санааны нэгдэл суурилсан эрүүл мэндийн даатгалын тогтолцоо Монголд үйлчлэлтийн утга учир ерөөсөө энэ. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын шимтгэл төлөх нь ямар ач холбогдолтой юм? Эв санааны нэгдэл суурилсан нь ямар учиртай юм гэдгийг олон нийтэд ойлгуулахгүй бол бид төлөөд байдаг тэр өмнө маань хаашаа хаагур орчих вэ гэдэг юм асуудал яриад байгаа учраас энийг ойлгох шаардлагатай.